одоогийн сайд шинэ сайд өмлөгцсөн учраас үзэл баримтлалыг дахиж шинээр батлах гэдэг ингээд жоохон цаг хугацаа алдаж байгаа юм бодод байна лээ. Тэгээд засгийн газар энэ тэтгэл шинжилтийн холбоотой тогтолцоо толбоот асуудал ойрын хугацаанд орж ирэх ёстой болоо гэж бодож байна. Миний зарчмын байр суурь бол ер нь альва шинжилтийн холбоотой асуудал тогтолцоо толбоот асуудлыг улсын хурлын гишүүд гэхээс илүү засгийн газар нь мэрэгжлийн одоо яам нь боловсруулад их хурлд одоо орж ирвэл илүү одоо сонирхолтой байх ёстой гэсэн юм байсууртай байдаг. Би энэ гишүүдийн саналыг үл хөндлөж байна. Нэг нь тэтгэл шинжилгээ гэдэгтээ хувийн тэтгэвэн тогтолцоог оруулж ирэх гэдэгтээ санал бол нэг байна. Гэхдээ одоогийн оруулж ирсэн хуулийг бол бас яг энэ чигээр нь ингээд дэмжиж хилцэн явах л очих тотогдлууд байгаа юм. Одоогийн төлж байгаа нийгмийн даатгалын тэтгэврийн даатгал шимтгэлийн 4% нь аваад санхү арилжааны даатгалын байгууллагуудаар арилжуулах ийм үйл ажиллагаа хийх явуулна гэж байгаа юм. Тэг хизээ тэтгэвэр одоо өхий ямар хэмжээнд тэтгэвэр өгөх юм гэдэг нь тодорхойгүй байгаа юм энэ хуулийн нэгдэх асуудал. Хэрвээ тэтгэврийн даатгалын шимтгэлийн 4% нь аваад энэ одоо хоригдлолд оруулна гэх юм бол жил тутам 350 тэрбумаас доошгүй төргийн санхүүжилт шаарддаг шүү дээ. Тэгэхээр энэ бол тэтгэврийн шинжил гэхээсээ биш харин одоогийн мөрдөж байгаа тэтгэврийн тогтолцоог эвдчих гэсэн юм одоо санал од орж ирсэн учраас бол болгоомжтой хандаад байгаа юм. Тэр утгаараа бас байнгын хороон дээр хойшлуулын засгийн газрын саналтай хамтдах хилцээс юм байсруу юм илэрхийлсэн юм. Одоогийн тогтолцоог эвдчих юм бол одоо бид нар шин тэтгэврийн нэмэх нь нэтгэ хэл цаг хугацаанд нь тэтгэврийн тавьж чадахгүй юм одоо асуудал руу орж штэ. Ер нь бол энэ улс төрчсөн шийдвэрүүдээс болоод энэ нэмийн даатгалын санд чинь бол маш хүнд байдалд орчиход байгаа юм аа. 95-аас 2000 оны ажлыг хүч илэг нэжсэн жил тооцож нэмийн даатгал сан маш хэмжээний алдагдлалд орулсан. Мөрөөрөө явж ясан нэгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг 14-10-ын жарчмжилжүүлнэгэд хувь хэмжээг нь бууруулад огцом одоо даатгалын сан алдагдлалд оруулад буцаага шимтгэлийг нь нэмэгдүүлсэн гэдэг энэ улс төрчдийн ийм одоо үйл ажиллагаанаас одоо болоод энэ нийгмийн даатгалын сан чинь тэтгэврийн одоо асуудал чинь ер нь маш одоо хүндэрч байгаа гэдгийг бол бид хаана ойлгох ёстой. Засгийн газар нь одоо энэ тэтгэврийн шинжилгийг дэмжиж байгаа юм бол олон давхрахт байх юм уу? Хагас хөрөнгөний тогтолцоо байх юм уу? Бүрэн хөрөнгөний тогтолцоо байх юм уу? Тэгэд хувийн тэтгэврийг дэмжвэл энэ нэмэлт тэтгэврийн даатгалын тогтолцоогоор явах юм уу? Одоогийн гишүүдийн оруулж ирсэн зарчмаар албан журмын хөрөнгөлийн одоо сан хэлбэрээр байх юм гээд маш одоо олон тогтолцоотой холбоотой концепцийн асуух одоо зөрүүтэй асуудлууд байгаад байгаа юм. Тийм учраас бол энэ одоо хуулийг бол хилцгэсгийн заавал одоо өнөөдөр энд хагалт шийдэж нэг хэсгийн шинжлэгийг дэмжиж нэг хэсгийн шинжлэгийг дэмжихгүй нэгсэн ийм одоо байдал нийгэмд үсгмөр байгаа юм. Санал одоо хураахгүйгээр төр одоо хойшлуулаад хилцгэхийг хойшлуулаад засгийн газрын одоо багцын тогтолцоо шинжилтийн холбоотой энэ одоо хувийн тэтгэврийн тогтолцоотой холбоотой хуулиуд нь орж ирэх нь хамтд нь одоо хилцүүлээд ингээд аваа явъя гэж бодож байгаа юм. Банкны орооны хурлаас хойш энэ чинь харахад л одоо нэг хэсэг нь тэтгэврийн шинжилгийг дэмжиж байгаа, нэг хэсэг нь тэтгэврийн шинжилгийг дэмжихгүй нэгс ийм нийгмийн ингээд хоёр хуваагаар ажиллаа шүү дээ. Ийм одоо бас байдал дахиж гаргамааргүй байгаа юм аа. Тийм учраас л одоогийн тогтолцоог нь бол эвдэж болохгүй. Гэдэг дээр бол би хатуу байсартай бол байна. Хоёр дугаар засгийн газрын энэ тэтгэврийн шинжилэл тогтолцоотой холбоотой асуудал нь орж ирэх хамт нь одоо хэлцээж явъя гэсэн юм байсурт бол байна. Тийм учраас бол бас гишүүд бас зөв ойлгохгүй байхаа гэсэн юм. За одоо амар сайхан гишүү. Алга байна. За Гомболтойгийн мөхц зэг гишүү асуулт асууя. За энэ тэтгэврийн одоо өөрчлөлт шинжилэлийг бол доос энэ хуулийн төсөлд дэмжиж байгаа маа. Санаачилсан